Тэгээд энэ удаагийнхаа бичлэгээр Stand Off 2-ын map footage tier list хийх гэж байна. Тэгээд бичлэг эхлэхээс өмнө like болон subscribe дараарай. Бичлэгтээ орцгооё. За, тэгээ шинэ бичлэгтээ тавтай морил, тэгээд би гоё tier list maker руу орох гэсэн нэг гоё template нь байхгүйсэн байхгүй. Тэр template нь тагт нэг хуучин map уудтай байгаадсан. Тэгээд би өөрөө зүгээр ийм янзалдаг application аар хийцэж үзаа. Тэгээд эхний map Sandstorm. Sandstorm бол ерөнхийдөө бол Standoff 2-ын Dust 2 гэсэн үг шүү дээ. Ер нь бол CS бол Dust 2 шиг л map. Ер нь бол Standoff-ын Dust 2 л гэсэн. Тэгээд ер нь бол Батны S зэрэглэл. Ер нь бол Батны S. Тийм. За, яг дараагийн map Breeze. За, Breeze ер нь бол надад ер нь бол нэг таалагддаг юм уу? Тийм. Ер нь нэг ч сайн биш, нэг ч муу биш. Ер нь л нэг тийм. Ер нь бол би Breeze. Гэхдээ Breeze ч бас гайхал тийм. За, гэхдээ Breeze бол юу мэрэ би тийм. Тийм, би илүү л оруулчих дөө. За, яг next map болохоор шинээр орж ирсэн Prison зэ. Prison дээр ер нь бол алаантай map л та. Тийм. Ер нь бол Silver орохгүй хэсгийг нь S рүү. Ер нь бол энэ хоёр голд нь A T A. Дараагийн map аймаг гинээс чинь Prison аюулаа Province, тийм, Province ер нь аймаг л гэдэг юм дөө, би бол тэгж л нэрлэдэг. Энэ бол бас гоё штэ. Ер нь бол Standoff-ын нэлээн том map уудын нэг штэ тий. Энэ бол A. Окей, дараагийн map Hanami. Hanami ер нь бол аймар гоё гоё гоё. S tier. Тий, асуудалгүй. За, тэгээд дараагийн map Dune. За, Dune бол тий тархи сайтай л тэгэл хожиж штэ тий. Ер нь бол хаагуур гарч ирдэг. Ер нь үзээтэй map заа. Гэхдээ би бол S рүү оруулахгүй. A рүү л оруулна. За, энэ чинь хэд дэх map вэ? Rust. За, Rust чинь хогоо хог. Би ер нь бол Rust-ыг бас B рүү оруулнаа. Rust жоохон тэнэг map. Тийм, та нарт санагддаггүй юу? Аймар тэнэг map. За, тэгэхээр миний map ын tier list нэг иймэрхүү байна. Тэгээд эцэст нь ирэхэд бол зөвхөн миний л бодол. Тэгээд та нарын яах надад ямар ч хамаагүй. Тэгээд өөрсдийнхөө map ын tier list ийг comment эн дээр бичээрэй. Дараагийн бичлэгээр уулзцгаая, баяртай. Гивийн хаздан тэгж байгаад бүхнийг чадагч дээрээ тодруулна шүү guys.